хэмжээ надад таралдсан үгүй бууэн Кими motherfucking justice хама Бүтэн нэг жилэн өмнө шударга ёсыг нэхэж байла Одож гэсэн үзэл бодол дээр үнэн чээрэ байна Энэ жилэн хугацаанд юу болов улам дордов эргэл бодов Дорогтой зүлгэж алах нурумда сорилтой үлдв Коронавирус гэдэг бизнес бистаг үдийн халасыг Хүтээлэгсэн ярд эрэгдэг шууд бас самар хүчирхэж Нүмэс ол таныг шалган байрн хорн Цагдаа нарын нүрэг авсан нэрийн доор дарамтлан Гарасан шидэг бүрэн ард түмний амин түрэн Тэр бүртэн нэний доктор үзэн ярдал таар дүрэн Энэ овшин өвчнөөр үсэг хүний тоо хэдвэ Эдэл шидэр бүрэн зөвлөс босог хүмүүсийг тоолдож байна Шаран шашид дүхэн ноцгол төгөрөө түүмэ Нөгөө тал эрүүл мэд боловсрлын салбар сүүрч байна Сүүлийн хүссэн ундаа байсан бяцхан охны амнасыг Энэ хүү дугаараа би эрэг баригчдаас дахин нэхий Ажилсан Монгол улсаас коммунист үнэртэд байгаа Ард түмэн үдэ айнаад хууль хүчтэй сайхад байна Өнөөдөр тэг тэнд болсон дарамгүй талаа Маргааш шалах тогшин тиймээс бэлэн байг тусаа Give me justice, give me justice, give me motherfucking justice, motherfucking justice. Шудрагас өгтөв